Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ сонгуулийн ерөнхий ороноос 2020 оны 11-р сарын 2-ны өдөр ирүүлсэн саналыг үндэслэн төрийн байгуулалтын байнгын ороо Монгол Улсын хурлын сонгуулийн 28-р тойрогт явуудах нөхөн сонгуулийн зардлын тухай Улсын хурлын тогтоолын төслийг 2020 оны 12-р сарын 9-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Монгол Улсын хурлын сонгуулийн 28-р тойргийн нөхөн сонгуулийн зардлыг 2021 оны Монгол Улсын ерөнхийлөгчийн ээлж сонгуулийн зардал багтаа явуулахар тооцож боловсруулсан болно. Монгол Улсын хурлын сонгуулийн 28-р тойрогт явагдах нөхөн сонгуулийн зардлын тухай Улсын хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцүүлж баталгуулах нь зүйтэй гэсэн саналыг байнгын орооны уралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын сонгуулийн 28-р тойрогт явагдах нөхөн сонгуулийн зардлын хэмжээг батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал төгөлтийг хэлэлцэн шийдвэрлэж Улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.